Улсын хөрөнгө арга эрхэм шүүдээ. Монгол Улс Азийн хөгжлийн банк хоорондын аймаг сумын бүсчилсэн ногоо хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрт гарын үсэг тухай ерөнхий сайдын захирамжийн төслийг Улсын хурлын эдийн засаг төсөв болон аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороодод тус тус хэлэлцэн дэмжсэн. Үүний дагуу ерөнхий сайдын 2023 оны 1-р сарын 25-ны өдрийн 15-р захирамжаар сангийн сайдад тус санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрт гарын үсэг сурах эрх олгосны дагуу Азийн хөгжлийн банктай 2-р сарын 28-ны өдөр хоёр талаас хэлэлцээрт гарын үсэг зураад байна. Аймаг сумын бүсчилсэн ногоо хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөр нь хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын Их Хурлын 36 дахь тогтоол болон шин сэргэлтийн бодлогын хот хөдөөгийн сэргэлт гэсэн Монгол Улсын дунд хугацааны бодлогын баримт бичгүүдтэй нягт нийцж байгаа бөгөөд хүнсний 19 гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэдэг болоход чухал ач холбогдолтой төсөл юм а. Цаашлаа тус хөтөлбөрийн хүрээнд дараах үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд төлөвлөсөн. Үүнд 1-дүгээрт нь аймаг болон сумын төвүүдийн дэд үтсийг хөгжүүлэх, үүнд төвлөрсөн дулаан хангамж, ус зайлуулах хоолоо, бохир усны хоолоо зэрэг аймаг сумын дэд үтсийн дутагдлыг шийдвэрлэхэд 395.7 сая доллар. 2-дүгээрт нь агро бизнес эрхлэгчид тулгардаг санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэх үүднээс зах зээлээс бага хүүтэй үндсэн төлбөрөөс чөлөөлөх нөхцөлтөө хугацаа ихтэй зээлэг жижиг дунд үйлдвэрлэгч хөргөх 117 сая доллар. 3-дүгээрт нь нэмэн үр дүнгийн гэсэн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжихийн зэрэгцээ бэлчээрийн доройтлыг арилгах зорилгоор малчтын бэлчээрлэх дадлыг сайжруулах мөн хөтөлбөрийн бүрэлдэхүүн хэсгийн хэрэгжлийн шаардлагатай төлөвлөгөө арга хэрэгслүүдийг нэвтрүүлэх хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн паркын менежменттэй холбоотой төр хувийн хэмжлийн түншлэлийн зохицуултыг судлах зэрэг болно. Үүнд 137 сая доллар зарцуулна. Энэхүү санхүүжилт ерөнхий хэлэлцээрийн хүрээнд урд дүнд байгааг өндөр дүнтэй боيو нийт 78 сая долларын босцолгүй тусламжийг зээлдэгч байгууллагуудаас олгохоор байна. Түүнчлэн уур амьсгалын ногоон сангаас авч байгаа 130 сая долларын тэг хувийн хүүтэй 10 жилийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх 40 жилийн эргэн төлөгт нөхцөлтөө мөн Азийн хөгжлийн банкнаас авч буй зээл 270 сая доллар нь 2 хувийн хүүтэй 5 жилийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх 25 жилийн эргэн төлөгт нөхцөлтөө бөгөөд Европын хөрөнгө оруулалтын банкнаас авч буй зээл нь 150 сая доллар. Энэ нь тогтмол одоо 292% хүүтэй 5 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх 25 жил эргэн төлөгт нөхцөлтөө нийт 550 сая ам долларын зээл их үсвэртэй болно. Тус санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийг байгуулснаар Монгол улс нь хөтөлбөрийн санхүүжилтийг заавал авч ашиглах үүрэг хүлээхгүй бөгөөд хөтөлбөрийн их үсвэрийг тухайн олон улсын байгууллагууд Монгол улсад олохоор хуваарлтгийн хадгалж байгаа хэлбэр болно. Түүнчлэн хөтөлбөрийн хэрэгжилтийн явцад Монгол улс санхүүжилт хүсэх хууль зүүн үүрэг хүлээхгүй ба зээлийн гэрээ байгууллагууд тохиолдолд хөтөлбөрийн хүрээнд үүссэн их үсвэрийг бүрэн цуслах бүрэн ихтэй. Энэхүү санхүүжилтийн ерөнхий хэлэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8.12 заасны дагуу Монгол улсын их хурлаар заавал соёрхон батлуулах шаардлагатай. Тиймээс соёрхон батлах тухай хуулийн төслийн үзэл баримтлыг Хүнсдэж хөнгө үйлдвэрийн сайд, эдийн засгийн хөгжлийн сайд, гадаад харилцааны сайд, хууль зүйн дотоодын сайд болон сангийн сайд гарын үсэг зурж баталгаажуулсан бөгөөд санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төсөлд бүх яамдын саналыг авч тусгасан болно. Санхүүжилтийн ерөнхий хэлэлцээг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж гинөө. Анхаарал тавьсанд баярлалаа.